хэлбэл энэ дөр нэг эсэргүүцэл байх зүйл байхгүй. Аливаа зүйлийг бид нар хар цагааныг бас ялгаж одоо ингэж одоо салах ойлгох ёстой. Ер нь бол уулуурхай гэдэг бол ер нь одоо бүтлгүү ч юм уу одоо бүх зүйл нь харалтчихсан ийм одоо дүүрчихсэн салбар бол бишээ. Уулуурхай салбар өнөөдөр манай эдийн засгийг одоо гол суур төвшиц багнан одоо болж байгаа ийм одоо чухал салбараа. Өнөөдөр нь хэдэн тоо баримт хэлээтээ. Ялангуяа төрөн боловсруулалтын байнгын хорооны даргаан ярьж байгаа шиг тэр маш их тоо гэдэг бол угаасаа байхгүй. Эсвэл хязгааргүй гэж байгаа. Аливаа юм их тоотой баримттай ярих хэвээр. Төрийн хяналтанд байдгүй юм шиг ярьж байгаа. Энэ бол төрийн хяналтанд байгаа. Хууль бус одоо элтэд одоо хууль басаар олгосон гэж нэг бас нэг юм үг хэллэг гаргаж ирээд байгаа. Хууль бус олгосон одоо тусгай зөвшөөрөл бол байхгүй. Харин олгогдсон тусгай зөвшөөрөл бол явцын дундаа хууль зөрчөөд ялангуяа тэр байгаль дуршийн нөхөн сэргээлт хийдгүү, хариуцлага ухамсарлалтгүй, цум орон нутгтайгаа хамтарч ажилтгүй, улсын төсөв татаас одоо мөнгө төлдгүү ийм зүйлүүд гаргахад 2016 оноос хойш 16 онд 241 тусгай зөвшөөрлийг төвшүүлсэн. 2017 онд 237 тусгай зөвшөөрөл төвшүүлсэн. 2018 онд 181 тусгай зөвшөөрөл төвшүүлсэн. 2019 онд 189 тусгай зөвшөөрөл төвшүүлсэн. Өнөөдөр 20 он гараад эхний байдлаар эхний удирдлагын байдлаар нэг 24 тусгай зөвшөөрөл одоо цуслаад явж байгаа. За ер нь бол улсын нийт газар нутгийн мөлдөд 7.4%-ийг бол ашиглалтын одоо ашиглалтын 1673 хайгуулын 1098 тусгай зөвшөөрлөөр нийт 2771 тусгай зөвшөөрлөл улсын одоо хэрэгцээнд бол явж байгаа. Тэр газар нутгийг одоо шинэ бүгдэлд нь очоо одоо уулуурхай ингээм хамраад одоо шинэ ингээд бэлчээрийн даацыг үгүйсгээд за бусад одоо байгаль экологийн тэнцвэр алдагдуулаад ингээд байгаа зүйл шиг одоо бас нийгэм буруу зөрүү мэдээллийг одоо бити өгөөсөө сонгуульд өгчөөгөө ойлгож байна. Гэхдээ эдийн засгийн суур одоо тулгуур багнуулсан энэ уулуурхай салбарыг бас дагаралдооч ээ. Энд чинь бас бүтээлч байдлаар ажиллаж байгаа, хариуцлагатай байдлаар ажиллаж байгаа улсын төсвийг одоо бас дангаар нь бүрдүүлж байгаа их олон олон одоо бас давуу байдал бий байгаа. Хоёрдугаар тэгвэл энэ хариуцлахгүй уулуурхай дээр бас явж байгаа ийм одоо зохицуултгүй явж байгаа олон асуудлууд байгаа. Энэ бол алтны салбар, жоншны салбарт л түгээмэл байгаа. Энийг би их хурл дээр бас маш олон удаа л бас хэлж ирсэн. Энэ алтны тусгай зөвшөөрлийг цуцлахад өнөөдөр төрийн хууль хяналтын байгууллагууд, мэрэгжлийн хяналтын байгууллагууд, за дунд тушаалын төшмөлүүд, за дээрэс нь одоо энэ хилгайл бомбын одоо үйл ажиллагааг бид нэр сайжруулаа гэж мөн ч олон удаа бас хэлсэн. Зөвхөн уулуурхай сайднуудэр энэ дээр одоо санаачлал ганцаараа явах хэлээр энэ саяны хилдэг ийм байгууллагуудын хоорондын уялдаа холбоо нэгдмэл цул байр суурин дээр одоо ирж иж энэ уулуурхай салбарын баялаг, улсын баялагийг бид нар бол одоо 100% одоо ашиглах, иргэд олондоо энэ уулуурхайгаас олж байгаа эрдэс баялагийн одоо баялагийг тэгш хүртээмжтэй байдлаар хүртээх ийм боломжууд бүрднэ. Жишээ нь салхитын мөнгөний ор дээр бид нар бол энэ асуудлыг бас шийдээд дээрэс нь төр мэдлэлтэй авсан аваад иргэдийнхээ ялангуяа ахмадуудынхаа энэ нэг оюуны тэтгэврийг бол бид нар тэгэлсэн. Энэ бол оновчтой бөгөөд зөв шийдвэр байсан гэж. Энийг Дэлхийн банкны 2020 оны 4 сарын 17-ны одоо тайлан дээр бүр тусгаж өгсөн байгаа. Гэх мэтлэн бид нар бас энэ зүйлүүдийг зөв талаас нь бас тайлбарлаж тоотоо баримттай дээрэс нь одоо зөв байдлаар бас ойлгуулахгүй бол нөхцөл байдал бол амаргүй тийшээ явж байгаа шүү. Би хитэн тоо баримт бас хэлмээр байна. Ер нь энэ COVID-19 гараад энэ уулуурхай одоо салбарын одоо борлуулалтын орлого бол бүрс эрс багассан. Жишээ нь 5-7 хоног нүүрсний борлуулалтын орлого бол эхний үед. За, Жэм мөнхөт, Жамингийн мөнхөт гүшүүн Жанжин дэс хөтлөнд.